Дэлхийн Монголч хуудын Эмрэл радио 88.3 гон дээр сугаа тарвалан сонсож буй эрхэм таны энэ өдрийн амар амгалан тахиалдгаа. 7 өнөө бүрийн даваагаас баасан гаргийн яг цаг мөчөд радиогийн 3 дугаар студиэс урлагийг мэдрий хэсвэрээтэйгээр сонсдог урлаг нэвтрүүлэг маань эрхэм сонсогч танд шууд хүрдэг. Яг Улаанбаатар хотод 12 цаг 11 минут болсон. Өнөөдөр 2024 оны 10 дугаар сарын 17-ны пүрэв гаргийн сонсдог урлаг нэвтрүүлэг эхэлж байна. Студиэд хөтлөгч Мөнхбат Гэрлээ за найруулагчаар Ган Болтын Ангарах нар ажиллаж байгаа. За өдрийн мэнд төргий. Яутриминд нэвтрүүлгийн хамтран аялагчаар Mons Huns Ecos брендерээ за мөн Trust Red компани шардаг зайдас Франкфурт зайд Франкфуртер зайдас хамтран ажиллаж байна баярлаа. За ингээд өнөөдөр Монгол ардын урлагаас үйл үйд явж байгаа. За өнгөрсөн 7 өнөخت бол бид хоёр уртын дуу ярьсан. Өнөөдөр харин Монгол ардын богино дууны түүх ярина. За үндэсний урлагийн өдөр гэдэг ааштай өнөөдөр ч юм бол тийм ээ. За цаа чиний дуугаар эхлэх үү? За тэгье. За дуугаар эхлэх сонсох юм тийм ээ. За араван хан аятгатай. Маш олон хөвлөр өгдөг баха тий. Тий тий. За одоо сонсох гэж байгаа хөвлөр болохоор солин төргөн ажилтан дуучин Баян Жаргалын дуусан хөвлөр гинэ. Аа би энэ хоёр бадгийг найран дээр дангаараад олж чадна. Аа зээжрээд олж чадна. За. За өвцөн хүнийг ангаах шиттэй 15-ны сар дуу гэж. Тэгэд энэ дуутай холбоотой түүх домог байд юм байна. За домгийн ярьж өгнө. Гэхдээ энээс өмнө эхлээд ардын богино дууны тухай товчхоо мэдээлэл хүргэе. За ардын аман цохиолын хэлбэрээр хөгжиж байгаа богино хэмжээний аялгуутай дуулагдж ирсэн. За ихэнх тохиолдолд хин гэж хүн үг аяыг нь цохиосно мэддэхгүй ийм богино дуу ардын богино дуу гэж нэрлэдэг гинэ. За үндэстний ястан нутаг усны хаанцлогоос болоод үг аялгуун өөр өөр байж болдог. За ер нь бол халах бурайд үзмчин гэдэг ингээд олон яснууд өөр өөрөөр дуулд юм байна. За тэгээд дараа нь ардын дуу дотроо бас дахиад бүр хүрээ дуу гэж тусдаа дид ийм бүлэг байна. 1900-аас 1930-аад оны үед дуулагдж байгаа дуунуудыг одоо хүрээ дуу, ардын дуу дотроо дахиад хүрээ дуу гэж ангилдаг юм байна. Одоо нөгөө янжуур тамих хөх торгон цамц. Аа за. Тий. За ганган хул, жижүү хот, хэн хуар гэх мэтчлэн ийм дуунуудыг болохоор хүрээ дуу гэж ангилдаг гэж шүү. Аа за. За тэгээд сонирхолтой нь Баруун Монголын ийм уулархаг нутагтай ийм хүмүүсийн одоо үндэстэн ястны дуунууд болохоор илүү тийм богинохон үгэнч богинохон аянууд нь ч гэсэн богинохон байдаг гин. А илүү тал нутаг амьдэрдэг энэ ястнуудын дуу болохоор илүү айзам урт ийм тавиу байдгийн гин аялгуу. Аа за. За тэгээд Монгол ардын богино дууг дотроо бүр хит ангилдаг гин. За төрийн ёслолын дуу гэж байдаг гэж байна. За эцэг их ачил инэрлийн тухай дуу гэж байдаг гин хайр сэтгэлийн дуу гэж байдаг гин нутаг усны хүлэг морины эр зоргийн наадам зугааны тэгэд гоник харуслын ингээд ийм тусдаа дотроо олон янз байд юм байна. Хөөе завхаа дуу гэж ямар дуу. Оо тэгсэн чи одоо хараа дотроо ингэж ардын дуу ингээд нөгөө олон янзын анги одоо юугаар нь дуулж байгааг хэлбэрээр нь дуугаар нь ярд. За шог дуу гэж байна. За хохир дуу гэж байдаг гин. Хохир дуу. За гигүүр дуу гэж байдаг гин. Аха. Тэгэд шалэг дуу. За зөв барыг тэр нөө завхад дууны шалэг дуу завхад дуу ер чи өөр гинэ. Өөр юм уу? Тий. Аа за. За шалэг дуу, завхад дуу, шагшуур дуу, ахрын дуу. За арга саврын дуу гэж хөртлөө байдаг гинэ. Одоо бодвол аргал төгж хатаа дуулдаг дуу юм байлгүй. За шагшаа дуу гэж байдаг гинэ. За хүрээ дуу одоо түрүүний хэлдэг хүрээ дуу. Тэгээд савсаг дуу гэж байдаг гинэ бас. Тэр өвтэй хэлбэр ядар дуу гэж байдаг гинэ. Өө за. Тэгээ ядар бид нар чинь ямар байлаар ядрын арштай юм бэ гэдэг дэгдэж тээ. Тэгээ тэрний ядар юм уу? Одоо тийм л юм байх гэдэг. Ядар дуу. Тэгээд баг дуу гэж ингэж бас ангилдаг гин. За. Тий. За тэгээд за ер нь бол юу яадаг гин. Жишээ нь тохой зандан мод, алаг ирээ ном, саатай тоорцог, хотхойдын унаг гэх мэт ийм дуунуудыг болвол тэр зарим тохиолдолд найр наадам өндөрлүүлж богино дуу дуулдаг. Гин тэгэхээр ингээд баяр цэнгэл, хайр инэрл, амарг сайн хүлэг морь, ажил үйлсийн тухай бол ийм дуунууд байт юм байна. Тохоо зандан мод гэдэг чинь нөгөө нэг Скватер кинон дээр хамгийн анхны нөгөө Орс Скватердаг кинон дээр чинь нөгөө гомб тохоо зандан модно бөмбөр минийх үг гэж хэлдэг. Тэр биш юм. Бөмбөр минийх гэдэг тохоо зандан мод юм уу? Би бөмбөр минэ гэвэл мэдээд байна. Тэгэл дуулдаг те гэхдээ гомб. Мэдгүй. Тэр ихсэ санахгүй байна. За. За би домгийн ярьж игэ. За. 15-ны сар тухай 15-ны сар гэдэг дууны домог бол ингэж байна. За говийн ноён утагт данзаар авчаа. Бараа болох шавнырийнхаа хамтаар өвөрлөгчийн нутагт одоогийн Өвөр Монгол руу юм байна. Аа за. Өвөр Монгол өвөрлөгчийн нутагт өөрийн байгуулсан сүм газар орноо эргэж сүсгэтэн олон шавнартай айдас нуу майлтгаж явах. Ийм удаан хугацаагаар явхаар болжээ. Аа. За ингэдэм чинь
10 юу чин говийн ноён утга данзар өвч чин гэсэн бүү сүрэг явдсан билээ тэр кинон дээр ичсэн тий ингээд шав бараа болгоч дагуула за ингээд хол явах гээд аянд гарах гээд тэгээд аянд гарах гээд яг хөдөлхөөс өмнөхөн замын хажууд нэг айл өс юм байна ойрлцоо за би тэр айлаар бууна гэсэн юм байна за тэгэн гууд л нөгөө нэг бараа болгоч хоёр нөхрөл мордал тахивч тийм бастал одоо яг одоо яг дарга нар шиг юм байна тахивч чаал танад юу байх гэж байна говийн догшин ноён утга данзар өвч юм ойрлох гэж байна утагт морьлох гэж байна тий бэлт та нар гээлдэг тэгсэн юм байна тэгсэн тэр айлд нь Тэгээд хэвдүүлээ. Тэгсэн нөгөө айлт нь ийм ганц охинтой энэ хоёр хөксөн байна гинэ. Тэгсэн ганц охин нь ингээд нойр хоолгүй болоод ийм гөлрөө өвчтэй болсон. Юу ч ярьдгүй. Тэгэл ингээд гөлрөөл хоол унтж идтгүү тамирын тасарсан нэг ийм охин ингээд гөлрөөд ийм өвчтэй болсон хэвтчихэж. Тэгээд бүр хоёр эцэг хоёр хөксөн нь бүр найдварын тасараад тий тэгээд тэр нөгөө манай танад ингээд гигентэн борилох гэж байна гэсэн чинь ээ яасан сайн юм одоо тэгэл охины минь хойдхыг ил унших хэрэгтэй байсан байлгүй дээ. Энэ охин ингээд ер нь тий ингээл хойдохын л унших хүчтэй байж таа. За, лавта ямар ч ус охин нь бурхны орон залрах үзгээд л. Аминда тэгэд бутнаал үлдсэн гинэ ичих хоёр. Тэгэд нөгөө бараа болгоч хоёр нь хоёр дөвчгөнөр нөхөр нь тахгүй чирэн гутаал. Ээ гэгийн тийм тэдний чи очих хэрэг байна уу да. Тэ өвчтэй ирүүл мэддэхгүй нэг гөлрөө солиотой хүүхэн байна. Ганц охин нь олтой юм. Тэгэд нэг юм зүнс эмгээ өгөө хоёр нь л байна. Та хоёр заавал ийм айлаар очих яах гэдэг юм. Гэсэн юм байна. Тэгсэн чинь хутагт тэгсэн гинэ. Оо тэг тусмал очиж буух хэвээр юм аа. За за бон бон гэлтгсэн тий. Тэгэл нөгөө бараа уул гэсэн дагалдаж чижөө. За тэгээ нөгөө айлын гадаа очиод нөгөө айлт чи бо оржээ. Тэгсэн хутгтыг ороод очисон чинь өвгөө эмгөө хоёр охиноо босгоод ингээ аминда ингээ тий том гэгээ хүн ирэх гэж байна. Адс авах байх гэж одоо аминда ингээ орон дээр нь босгоо суулгачихсан. Мө тэрлгийн өмсгөлөх чи айдаал ингээ ухан таа сууж ячээ. Тий тэгсэн хутгт данзаар очиод хутгт гэрт нь ороод мен тусаа мэдлцээд тэгээд нөгөө охиныг харснаа. Оо за энэ өвгч басна уу басна идэлгүй яах гэж хэлээд сууцсан юм аа шууд. Суухаас өмнө гэж хэлсэн гин. Тэгээд тэгсэн охин ингээд нөгөө гөлрөө мэлрээ юу ч ярьдгүй мэлрээ охин чинь ингээд хутагтур данзаар авч хутагтур ингээд мэлээ харж харж яснаа. Эн чи юу влээ? Нөгөө миний битгэртлээ хүлээгээд байгаа залуу маань юм биш байгаа да гэж бодоод тэгээд горьдсон гинэ. За тэгээд тэр өдрөө хутагт бүр тэр айлаар мордоод явахгүй шүү. Бүр тэр айлдаа өнжөөд Тий, тэгэд бүр ингээд та нар яваа тэр ингээд жингийн өсөг мөсөг ингээд бүх юм одоо энэ айл хаачууд буулгачих. Өнөөдөр би энэ айлд үнжин. Аа за. Гэт тэгээд нөгөө айлынхаа гадаа ачаа бараад дагалдч байгаа хүмүүсээ буулгаад. Тэгээд охин эмгэн үгэн гуравт өөрийнхөө одоо юунаас хүнс гişиг хайрлаад за энэ айлд ийм юм хүнс өгөн. Тэгээд 15-ны сар гэдэг нэртэй дууг дуулж өгчээ нөгөө охинд. За. За, тэгээд ингээд дуулж өгсөн чинь нөгөө ээж аав нь ч бөөм баяр болоод нөгөө охины нүдэн сэргээд тамир муутаж гисэн өндөд суужгаад нөгөө дуугийн дагаж дуулжээ. Өө бүр. Тий. За, тэгээд дагаж дуулжгаа. Тэгээд дуугийн сураад авч игнэ. Тий. За, тэгээд данзаар авч автагт. За, охин минь энэ дууга өдөрт 3 удаа дуулж агараа. Ялангуяа орой тэргэл сар гарахад дуулаад байвал би чинь утахгүй тэнхэрнэ. Аа. За, тэгээд охин минь буян заяа чинь тэгшээрэд гай гусайхан болно. Зүгээр болсонтай юм бэ. Гэт хэлээд мартаа хэвчих юм байна. Маргааш нь. За, ингээд нөгөө данзаар авч автагт нилээ олон хоног тэр өмнөдийн утгаар өвөр Монголоор олон хоног сүм хийдүүдээр яваад ингээд шавнартаага уулзчаад. За, тэгээ ингээд буцхтаа яг нөгөө айлаараа дайржээ. За. За, тэгээ нөгөө буцхтаа нөгөө айлаараа дайрсан чинь яг ингээд буух гэсэн чинь нөгөө охин чинь бүр ивэрүүл болчихсон. Царай зүс орцсон гадаана хатаг бариад утгатыг ухцсан юм байна. Өө за. Тий. Тэгээд энэ охиныг их сайхан тэгээд нөгөө 15-ны сар гэдэг дууга дуулж өгчээ данзаар авч явахдаа. Тэгсэн чинь данзаар авч явахдагт чи чи их сайхан дуулдаг охин байна аа. За, ингээд нөгөө өөрөө чи нөгөө дууч хөгжимчтэй ш та. Тэгэн гоо чи ингээд юу яа? Ээж автагаа очиод манай хажууд буу. За, тэгээ ингээд миний дууч хөгжимчтэй нэг болоо. Гэт нүүлгэж авцраад хийдэг хажууд буулгасан юм байна. За, за, ингээд хий өвчин чаналсан охины сэтгэлийг засахын тулд уяльтай сайхан дуу зохиож өвчнийг нь имжилсэн гэдэг ийм домогтой юм байна. Тэгээд ялангуяа Өвөр Монголд бол энэ 15-ны сар бол маш алдартай. Тэгээд бүр уртын дууны хөвлөр, ардын дууны хөвлөраар богин дуу, уртын дуу маягаар үртэл дуулдаг юм гин. Нөө, за, за, за. За, өнөөдөр яаштэ угаасаа 15-ны бүтэн сар гарах өдрийг гэж байна. Тэгээд шиний 15-ны бэлэгцээ өдөр гинэ. Тэгээд гарч байгаа юм уу? Тийм, ийм сайхан дуу таарлаа л гэдэг нь манайха. Зөө, зөө. Энийг ёстой анзаарсан юм уу, тий? Харин тий. За, за хоёлоо тэгээд цаашаа үргэлжлүүлнэ. Болсон. Тэгээд ингэж ер нь 15-ны сар гэдэг дуутай холбоотой ийм домог байд юм байна.
Юу, манай одоо 9-р сургуулийн одоо миний 1-ээс 5-р ангид сурч байсан 9-р сургуулийн дуу хүчмийн багш Тавгаа гэдэг багш байдаг юм аахгүй. Тэгээ өөрөө бас ингээ сайхан морин уртгалдаг. Тэгээд биднэрт тэр багш маань л энэ нүгөө юм ардын богино дунууд зааж тэгэл ингээд зөө яг. Дарарандан дарарарарарарарара ста за явсан гэхэл тэгээд бид нар ч хөө зүгээр ч бас дуулахгүй яг яг жинхнээсээ ардын сөөгөл хөгжим дээр энэ дуунуудыг дуулж сурч байсан. Тийм тэгээд яг энэ ста гэдэг дээр манай ангийн болроо гэдэг охин нэг юу лээ саарал морин ийм ээ нэг дууд болдог байсан болохгүй юу даанд эхөө гэдэг яг тэр дүр зургаар ингээ үйлцсэн. Тэгээд ингээч анх ардын богино дуу дээр лавга агш маань зааж өгч гэсэн. Тэгээд энэ гооч нана 15-ны сар тэгээд тэр нэг цинхэрлэн харагад тэр тэгээд тийм ямар ч гэсэн нэг 4-5 ардын дуу бол байна байна. Тэр нэг ийм найр наадам дээр очиход ч гэсэн нэг ийм дуулах дуутаал үлдсэн юм бэ н одоо ингээд эргэ бодсон чи. Тэн чин түрүү нөгөө нэг арга саврын дуу гэхээр нь долгоргүй аргалт явсан ижимэн та арай худлааш гэдэг дуулдаг санаанд орлог нэ тэр чин бүр зохиолын дуу тэгээ дээрэс нь тустай айгүйх утга санаа агуулсан дуу шүү тий жанзар уу зохиолсон тий жанзар уу гоон дуу шүү үу энэ ардын дуу чин бол ардын дуу 15-ны сартаа холбоотой яг ингээд юуны би нэг найран дээр утгийнхаа хөксчүүдийг ингээд үлдчихэд залуучууд найрлж хагаад гараа явчихгүй юу бүгдээрээ тараад тэгээд одоо 96 онд юм уу да би 6-р ангид байсан 6-р ангид тэгээ ингээ нэг тэр нэг найр өндөрлөд тэгээ хідэн хөксчүүд үлдчихэд яг энэ дууг хідүүлэх нэ дуулж ийсэн. Тэгээ би ингээ юм авах гээд эргээд орохгүй юу. Тэгсэн чинь ерөөсөө дуулдгүй байсан 3 хөксөм 3 эмгэн байгаа. 2 үг ингээ тэр тав нийлцсэн. Яг энэ дууг дуулж ийсэн. Тэгээ нөгөө нэг Бямбын эрен чонгоон бас нэг гой нөгөө юм яриа явдаг штэ тий. Дэнлүү гэдэг үгийг орс үг болгох гээд байсан. Тэгэнгүүт нь оо 15-ны оо 15-ны сар. Тэр чинь нөгөө нэг агаар мандалта фанаар гээд үгээр. Агаар мандалта фанаар да гээд дуусах юм уу даа гээд тэгээ нэг бас нэг тийм энэ айгуу гой тэгээд монгол хэлээ авч үлдчихэж байгаа байхгүй юу тий. Тэгсэн. Тэгээ дэнлүү гэдэг чинь муухай фиотли үг тий дэнлүү гэдэг үгээр дуулахгүй. Дэнлүү гэдэг үгийг хэрэглэхгүй фанаар гэж хэрэглэе гээд тэгээд юу байсаа гэсэн чинь тэгээд фанаар гэд хэрэглээ гэж бодход тэгээ яах вэ 15-ны сар гэдгийг 15-ны дэнлүү гэж фанаар гэж дуулах юм уу гэх тэгээ хүмүүс нэрээ хараач инж болохгүй юм байна гэж. За хамтраагчаа танилцуулаад 15-ны сараа хэсэг сонсоход ардаас нь өргөжлүүлээд миний танилцуулах дуу явуулнаа. Улаанбаатар хотод 12 цаг 25 минут болсон нэвтрүүлгийн хамтраагчаар Trustred компани шардаг зайц болон Франкфуртер зайц хамтраа ажиллаж байгаа. За өглөө бид нар ер нь яаж игээл нэг юм махан л юм идэхгүй бол гороогоод байдаг нөхдөд маш их вэ. Тий би бүр нэг илгэний нухс чултгаал идэхгүй бол нэг л нэг юм ялуу болох гээд байдаг. Тийм болохоор нэр өглөөний цайнд бол маш гой тохирдий. Тийм тий ер нь бол шарсан өндөг зайд соёр чинь өглөө айгүй яг гой цай алддаг байхгүй тий. Гой таардаг тий. За тэгээ Trustred компаниг бол манайхан сайн мэднэ. Одоо яад гэхэлэр зэрэг нөгөө хасаб стандартыг бол бүр ингээд үйлдвэртэй нэвтрүүлсэн гэдгийг тий. Тэгэхээр одоо махан бүтээгдэхүүний үйлдвэрлэхэд түүхийн гарал үүсэл найдвартай байх нь айгүй чухал штэ. Бид нар яг юу идээд байгаа хаанаас оруулаад ирсэн юу идээд байгаа. Тэгэхээр Trustred компани хувьд гол түүхий төлөх мал юм аха хамгийн үр шимэгтэй аймагуудаа сонгон татаа авдаг. За тэгээ дээрэс нь хоногт 500 бод 1000 бог мал төхөрөх хүчин чадалтай одоо халал стандартын шаардлагад бүрэн нийцсэн төхөрөх үйлдвэр ашиглалтанд оруулсан байгаа. За ингээд дүг эдийн гарал үүслийн баталгааг бол бүрэн бий болгон ажиллаж байгаа гэсэн үг. Тэгэхээр яасан байх вэ? Trustred итгэл түнсийг таны ширээн гэдэг ийм гоё үрэтэй шүү дээ угаасаа тий. Энэ тэгээ Trustred-ийн тэр нөгөө шаардлага зайц гэдэг байгаа шүү дээ. Өглөө ингээд өндөгтэй хамт ингээд шараад хөхд нэтрэтгүү учраас бага насны хүүхдүүд гэр бүлээр эргэлэхэд тохиромжтой гэсэн байна. За ингээд номингийн сүлжээ дэлгүүрийн бүх салбараар болон Trustred-ийн нэрийн дэлгүүрүүд заман та 77.15T2 гэсэн утсаар захиалгаар худалдаалж авч олно. 77.15T2. Ингээд нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Trustred компани шардаг зайц болон Франкфуртер зайц хамтран ажиллаж байна. Баярлалаа. За сонсдог бүрлэг нэвтрүүлэг радиогийн 3 дугаар студиэс урлагийг мэдрийг сууриатаар зөвхөн үндэсний урлагийн мэдээллээрээ бид хоёр ардын богино дуунуудыг хөрөгч байгаа тийм ээ. За ингээ өргөжлөл 15-ны сар дуугаа хэсэг сонсож байгаа дардаас нь гооч нана ямиг дууг сонсноо. Аллоо шууны дэгдэх гатнаагараа танганач байна. Болли хартаго чинанна халлава юлтэл дуулж суу.
나고 지난나고 홍아 쇼원이 되기 대게 홀성의 도토로 강간아쥐벤 홀태 둘승의고 지난나 호쇼 노트타 돌지 소나고 지난나고 삭스가라 삼박이 찍은데 내 삼마쇼띠기 타로다 삼나스띠기들 허유리고 살찌때 담다다 뜨금다고 지난나고 За энэ миний краш алтан жаргалын дууснаар гоочнаа. Аа нүдэрээ инээж дуулдаг цаг тий. Гой дуулт юм бэлээ. За энэ алдарт үг 1910 онд нийслэл хүрээнд анх гарсан гэдэг яриа байд юм байна л да. За энэ дууны тухай дууны түүх судлаачид эрдэмтэд тэр үед амьдарч байсан учир мэдэх ахмад хүмүүстэй уулзаж асууж ярилцахад хүрээнд гарсан үнний хөвтэй байна гэж бичиж тэмдэглэл үлдээсэн байна лээ. За завхан нутгийн домок ном гэж байдсан байна. За энэ номонд үгүйснээр болохоор Засагтхан аймгийн Эрдэн дүүрэгч Ван Ноён Намхааж Амц Бодхан засгийн үед нийслэл хүрээнд сууж байхдаа 8 хотын Амгалангийн Жигэ гэдэг залуугийн болцоот буюу одоо ханилан суухаар тохироод байсан Дашбалжир гэдэг хүүхнийг хатан болгохоор авчруулж гинэ. За энэ үед дүүрэгч Вангийн хошууны толгой баяны нэг цог одрахын хүү Дичин Гомб нийслэл хүрээнд одоо хувийн хэрэгээр ирээд баян хүн болохоор одоо хошууныхаа эзэн ноёндоо дотн талтал байсан юм байна л да. За тэгээ ноёны сангийн герт бууж тэнд байхдаа одоо ноёны өргөөгөр байн орж гардаг болохоор одоо яг ноёнид юу болоод байгааг сайн мэддэг л байсан юм байна одоо ихэл дотн байсан гэсэн үг. За ингээд Намхааж Амц ноён авчирсан хүүхнээ өөртөө дасгах гээл ян зүрийн арга хэрэглэдэг гэж харин хүүхэн нь хүний зайч хөлөөгөр нуугдан гараад сэтгэлтэй нөө жигэ гэд залуу руугаа ингээд очихыг л бодно бодоод байдаг. За тэр үеийн хүүхнүүд болохоор гизгнийхаа үзүүрт юм хар залаа нарийн туушин утас залгаж сүлжээд юм гизгээ урт болгодог лээсэн юм байна л да. Холигцдаг байсан байж тээ бас. Тийм билээ. А хүрээний гангач бач тэгэлгүй байх бай. Нэг өдөр тэгсэн чинь хүүхэн гизгээ савнуулж хар залаа залган сүлжүүлж гой чихэлж гинэ. Тэгээд ноён гадуур ажилтаа яваад өдөр ширтэл хүүхэн явчихсан байж. Гэтэл тэр бүхний нөө нүдээр үзсэн нөө 40 гомчин ингэж дуусан гинэ. Одоо тэр чинь хүүхэн хаашаа яваад байгааг ингээд нөө тэнд дотор байгаад байгаа мэдээд байгаа штэ. Өвөн сөвөн гизгэнд нь өнгийн туушин тааруулаад өөрийн биш хүний л юм чинь үчийн шөндөө хоосондоо гэж ингэж анхны бадгам гарчээсэн гинэ. За энэ 40 гом гэдэг хүнийг ер нь ол хүмүүс 40 гин хэлэхгүй гом гэж нэрлэж дуулдаг байсан гинэ. За чи одоо энэ хүмүүсийн нэрийг анхааралтай сайн сонсож байгаа дараа нь ингээд зангилаа гарна шүү. За дүүрэгч ван ноён шадар хянараад явуулж зүгтаад явсан хүүхний авчруулсан баг. Тэгээ хүүхний гизэг үсэнд нь сувдан сам даруулга, эмэг шүр, сувдан санчиг зүүгээд жууцанд нь суулгаад аваад явж гинэ. Их хэмжээний идэ боо бүтэн хоньны махан шүүс зэргийг бэлтээд саж ламд бараалгаж одоо саж ламыг хойло өмнө нэг ярьжсэн шүү дээ тий. Бараалгаж би энэ хүүхнийг хатнаа болгож авах гэж байгаамаа. Та санаас тэглийг нааш эргүүлж өгхийг одоо танд даатгая гэд өргөл өргөн идээ зог болж лам дээр хоёрыг зэрэгцүүл суулгаад нилээд ном уншаад хүүхнийг үлээж тариндаад сахиус сууж өгöd. За чи одоо энэ ноёны хатан боллоо шүүл гэж л дээ. Тэгээ энэ явдлын дараа болохоор сагсгар самба гизгэнд нь сам шүүрийг тааруулаад санаа сэтгэл хоёрыг чинь саж ламдаа даатханда гоожи нана даа хөө гэж нэг бадаг нэмэгдсэн байна. За. За ингээд Сүүлийн үед болохоор сая ол алтан жаргал яг саж ламаар нь дуулсан тийм чи анзаар сонсон бол сүүлийн үед саж лам гэж хэлэхэд цээрлээд сэтгэлд хүүхэндээ даатхандаа гэж бас олон янзаар дуулдаг болсон гинэ. За ардын дууны үгийг хамаагүй өөрчлөх нь одоо дууны утга санаа алдагдаж за мөн аль нутагт хэдийн үед гарсан гэж бүрхэг болдог бас учирч янзантай байна. Тэгээ энд гарч байгаа тэр саж лам өвнөмчдөөр ярьсан бас одоо дахиад дурдаад өнгөрч богд хааны ширээн цуснаас сойно одоо Монголд ирээд 1920
22 оны хүртэл байсан хүн. Тэгээд одоо энэ үндэ чинь нөгөө саж ламын хэрэг гэдэг бүр нөгөө эсэргүүний хэрэг хүртэл гарч ирсэн тий. Тэгэхээр энэ дуу тэр үед гарчээ гэж үзэх тал байгаад байгаа байхгүй юу? За хатан болж байгаа хүүхэндээ суух гэж байсан сэтгэлтэй залуу нь үеийн хитэн залуустаа ууланд явж өндөр дээр гарч байгаад буухтаа хатан дээрээс бас халтраад бэрцсэн гинэ. Нөгөө жигээгээ залуу маань. За үүнийг сонсоод манай нөгөө гомб хатан дээрээс халтардаг нь хазгаа гიშгснийх болбоо да. Ханьлах гэж байгаад алддаг гэдэг чинь хайр харгуу явсны харгаа юу да. Гоожийн нана даахөө гэд бадаг нэмэгдсэн байна. За хүүхэн нь сэтгэлдээ залууга бодон ноёны хатан болсон учраас шалтгаанаа ойлгуулах за мөн ингээд нөгөө залууга санаад байгаа шүү дээ. Тэгээд боовч хэр босод зүйлийг боогоод ингээд гомбоор зуучлуулад ингээд өгөө явасан маа. За одоо ингээд энийг авч чиг намайг ойлгуул гэд. Тэгээ гомбыг яваад очисон чинь нөгөө залуу харахуун орон дээрээ хөвтчихсэн юм байна л та. Тэгээ ярд суугаад ажигласан чинь хар цайны шаартай шавхруутай шаазан орныхон өмнө байж гинэ. За ингээд үүнээс сэтэд ингэж дуулж гэн. Хар цайгаа уухта хашин шаазан шаартай да. Ханил чадаагүй алсад бодвол хардад суух мэн чи яалаа да. Гоожийн анаа да хөө гэж дуулж гинэ. За ингээ хатны захианы захиасны дагуу тэр хүүхэн чинь ноёны атан болоод байгаа чи одоо санаа сэтгэлээ зовох хэрэггүй гэсэн санаагаар л ингэж дуулсан юм байна. Чин цайгаа уухта шилэн шаазан шаартай да. Чинийх биш ээ минийх болсон юм чин шимтэт санаад яах вэ дэ. Гоожийн анаа да хөө гэж хариу бадаг бас нэмэгдсэн гинэ. За ингээд нөгөө энэ нөгөө 40 гом чин бүр сүулдэ арх уугаад одоо манаханаар бол одоо орчин цагаар бол архны хамааралтай болоод тэгээд өөр архинд нэвт орцсон. Тэгээд нөгөө 40-ын хэлгүй шууд хүмүүс гом гэж нэрлдэг болсон гэдээсэн шүү дээ. За хүмүүс гомб, цагаан гомб, согтуу гомб, сүулдэ гоож нана гомб гэдэг болсон юм байна. За гом нутагтаа нутг нь одоогийнхоор бол Хөсгөл аймгийн Цэцэрлэг сум гинэ. Тэгээ очиод хідэн танилтайгаа зэгстэй нурын хөвөнд арх хут суухт нь хунгийн дэгдээхээ зэгсэн дотор гангар гунгар гэж дуугарч байхыг сонсоод хуун шуунтны дэгдээхээ нь хулсан дотроо ганганаж байна. Хувтай төрсөн гомб чи хушуу нутагтаа дуулцсан да. Гоожийн анаа даахөө гэж дуусны дараа усан шумбаж байсан галууны дэгдээхэнүүд усны гадна гарч ганганаж байхыг бас харж сууснаа. Галуу шууны дэгдээхэн гаднаа гараад ганганаж байна. Ганзай уусан гомб чин галуу үйлтэл дуулцсан да. Гоожийн анаа даахөө гэж дуусан гинэ. За энэ хоёр бадаг нь хуучин одоо Эрдэнэ дүрвч вангийн нутагт одоогийн Хөсгөл аймгийн Цэцэрлэг сумын нутагт гарсан дуу байгаа юм аа гэж тэр нутгийн уугуул эргэ одоо гомбтой сайн танил байсан өндөр настан Жамсрангийн Содном Болжурга 1966 онд ярьж гсэн юм байлээ. За мөн цааш нь гомб болон энэ дууны гарал нөгөө дүрвч ван ноёны тухай олон сонирхолтой зүйлийг баримттайгаар ярьсан байлээ. Тэгээд ганцаг бол мэдэн штэ нутагт арихштэй тий. За тэр үед хятадын дэлгүүр худалдаанд ганзай, миглүү, яжафи, уажафи гэдэг архинууд худалдаг байсан гинэ. За ингээд мөн хувтай төрсөн гомб нь хушуу нутагтаа дуулцсан да гэдгийг хувтай төрсөн гоож нанаа нь хушуу нутагтаа дуулцсан ганзай уусан гомб ч гэдэг галуу үйлдэл дуулцсан гэдгийг голын хайртай гоож нанаа ч галуу үйлдэл дуулцсан аа гэж өөрчилсөн. Яг одоо сайн хэлбэрээр нь алтан жаргал дууллаа штэ тий. За ингээд олон одоо он жил өнгөрч зарим үгнүүд нь ингэж өөрчлөгдсөн байт юм байна. Тэгээд 40 гомб угаасаа их юм сэрэг толгойтой, цэцэн цэлмэг сонирхолтой одоо юмиг ингээл хараа дорн ингээд шууд шүлгэлээл биччихдэг. Чи одоогийнхоор бол хөөх юм уран бүтээлч хүн биш та. Уугаад байгаа нь тий. Чи уран бүтээлч хүн байгаа байхгүй. Тий. Сүулдэ бүр хөөрхийн архинд ороод шүлэг зохиогоо гаргаж хүм байх архинд ороод. Үгээ хэлж чадахгүй шаал согтуугаа шалт палт гэж ингэж явдаг болсон гэж нутгийн хүмүүс ярьдаг. Ярьсан байлээ. Тий, хүмүүс нь ойлго. Тий, чинь яг л алдартай супер уран бүтээлч байж л тээ. Цаг үеийн ойлгохгүй л байж. Тэгээд тэр нутагтаа Орсын ногоон дээд гэж нэрсэн Ичин Оров гэдэг юм царайлаг хүүхэндээ сууж агаад салсан юм байна. Тэгээ Ичин Оров нь хөрхийн ханигуу байсаар агаад нилээд хэдэн жилийн дараа Сандаг гэдэг хүнтэй суусан юм гинэ. За энэ үед Эрдэнэ дүрвч ван шин хатантайгаа нутагтаа очижээ. Одоо нөгөө хатнаа дагуулад ирж штэ. Тэгээ Хөвсгөлийн одоо яг энэ нутгийнхан шүлэг дуу зохиохдоо цэцэн зэлмэг авьяаста ялангуяа хошин шог үгэн төвгүү одоо дорн гаргадаг ар түм гэдэг нь гомбор жишгэд бол угас харагдаад байгаа. За ингээд нөгөө нутгийн ардууд нь ноёныхоо шин хатан гүзээд ингэж шүлэг зөхөөсөн гинэ. За
Нанаа ноёны найлынхаа хатан нааш авчирч үзүүлсэн хатан нь 8 хотын нанжин цохор, насаа нуусан шодон цохор, дүүрэгч вангаас дүү хатан, дүрсгүү вангаас дүү хатан, дүрсгүү гомбоос дуутай хатан, сайд ноёдыг санаашруулсан хүүхэн саж ламаас сахиустай хатан гэж шог шогж ирсэн юм байна. За тэгээд хоёлоо хамтран айлгшаа танилцуулсны дараа энэ гоожи нана даа хөөгийнх нь очирч анцан гэн тайлбарлаж өгье заяа. За Улаанбаатар хотод 12 цаг 38 минут болсон. За нэвтрүүлгийн хамтран айлгчаар Монс Хүнс Экос брендээр хамтран ажиллаж байгаа. За Монс Хүнсийн энэ Экос ус болохоор савлгаагаараа дэлхийн жишгт нийцүүлж байгаа. За дэлхийн жишгт нийцүүлж байгаа гэдэг нь бол одоо ер нь бол дэлхийн нийтээр энэ хувцсрын хэрэглээгээ багасгахгүй бол энэ хувцсар чинь байгаль шингэхгүй байна гэдэг байгаа. Тийм болохоор Экос усны савлгааг хувцсрынхаа хэмжээг 30% бууруултлаад тэгээд бас юу яаж байгаа юм бэ? Амархан онгоод болж байгаа гинэ бас. Хүүе би энэ ус онгоолох чинь бас зарим хүүхдүүд эмгтээчүүдэд бас хэцүү байдаг гинэ. Гэхдээ би чамд нөө өчтөрхөн тэг энэ яг яасан? Ингээд жижиг юм болсон юм уу? Намхан болсон юм уу гэж асуугаадсан шүү дээ. Тэв бүр өчтөр бүр зориуд албаар гэр ха дотлын хүнсэлүүрээс экос авчуулаа. Тэгээ бүр нилэн сайн шинжлээ. Тэгсэн чинь савн бол ингээд хэмжээ хэмжээ багсаагүй хിവэрээд таглаа нь ийхэн болсон юм байна. А за. Тэгэхээр чинь ингээд нэмгэн ийм жижиг таглаад олцохоор онгоох гэдэг айгүй амархан. Харин тийм ийм болсон юм байна. Энд 30%-ийн чи хэмнэлт нь таглаанд очсон юм байлээ. Тийм гин. За тэгээд энд гэдэг ер нь бол экос ус савлгаагаа дэлхийн чигт нийцүүлээ гэхэлэр дэлхий имэл болоод байгаа юм байна л да ер нь бол тий. За үнэхээр яалтчгүй зөөлөн шүлтлэг pH 8.5 та бас тийм ээ. За дээрээс нь шингэний хэрэгцээг бүрэн анган. За ходоодыг хамгаалж өгнө. Чөлөөт радикалуудыг бууруулснаар хор тавдраасаа урьсан зэрэглэн гэж байгаа шүү. Тэгээ үндэсний үйлдвэрлэлийн инновац шингэсэн брэнд тий яалтчгүй. За илүү дэлгэрэнгүй мэдээлэл нь манайхаа 99942454 гэдэг утаснаас аваарай. 99942454. За Mons Ecos гэж салахгүйгээр бичээд Facebook руу орох боломжтой. За тэгээд Mons-ийн бүх имийн сан болон супермаркет хүнсний дэлгэрүүдээс худалдаа авах боломжтой. За мөн та 1818-83 дугаар толгойд хөргүүл аваарай. Ингээд нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Mons Huns Ecos брэндээрээ хамтран ажиллаж байна. Баярлалаа. За сонсогч бүрэн нэвтрүүлэг радиогийн 3 дугаар студиэс үндэсний урлагийнхаа өдрөөр үргэлжлэн хурж байна. За ингээд гооч нана даа хөөгийн учирч анцны юу вэ гэсэн чинь одоо бүх бадгууд нь гоожи нана даа хөө гэж дуусаад байгаа зү. За гоо гэдэг нь энэ дууг анх гаргасан гомбын гоо. Аа за. За жи гэдэг нь нөгөө хүүхний сэтгэлдээ байсан залуу болох жигээгийн жи. За. За нана гэдэг нь дүүрэгч ван ноён намхаач амсангийн на. Аа за. За даа гэдэг нь дүүрэгч ван ноёны хатан даш балжрын даа баг. Гоё. Дөрөв хүний нэр юу? Тий. Тэгэхээр энэ дуунд яг холбоотой дөрөв хүний нэрийн эхний үсгээр дахилт хийсэн нь дууг хин хосон ямар үйл явдалтай тухай хинд зориулж хэдийд гарсан юм бэ гэдгийг одоо нэг чухал баримт болж байгаа байхгүй юу? Яг дөрөн бодит хүн байсан байгаа байхгүй юу? За энэ бүдээс дүгнээд үзэх юм бол энэ дуу 1915-аас 1919 оны хооронд нийслэл хүрээнд гарчээ гэж одоо санагдаад байгаа. За энэ дууг дуулж хурдаж явсан хүмүүс Цэлэнг аймагт гарсан дуу гэж ярьдаг байсан гэж байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ болохоор одоо энэ дуутай гооч нанатай холбоотой бусад баримтууд болон эмдүүрлүүд гэдэг и баримт факт аадаг байгаа байхгүй. За, Цэлэнг аймагт гооч нана Жамян Дорж гэж бодит хүн байсан үгүй байсан. За, Facebook-ийн зугаатай хэл шинжилэл гээд групп дээр энэ дууны тухай хэлэлцүүлэг болсон юм байна л да. Тэгсэн чинь хүмүүс ингэж сэтгэдэл бичсэн байна. За, би энэ сэтгэлээс нь уншчих гэж заяа. Отгон бат молом гэдэг хэрэглэгч гооч нана гэж хүний нэрээ. Цэлэнг аймгийн Баянгол баруун хараа мандалт одоо мандалсан буюу зүүн хараа те хавар нутгалж байсан. Дуулж хуурддаг, юрөөж магтдаг хүн байсан гэсэн. Тэгээ 60 он хүртэл амьд сэрүүн байсан. Манай ээжийн аав, миний өвөө бол хушууны зан Вандан гэдэг айлтай олон жил сахалт явсан гэдэг юм аа. Олон хүүхдтэй морин тэргээр явдаг, их сайхан айр гисэгдэг, дуу хууртай хүүхдүүдэд дагуулж явдаг хүн байсан гэж ээж минь ярьдаг гэсэн маа. Гэхдээ эн дуу бол эн гоож нана гэдэг хүний тухай дуу биш байхгүй юу? Тийм байгаа. За тэгээ хүмүүсийн одоо нөгөө нэг төрөгдлүүд гарч ирээд шүү дээ одоо. За ардын уран зохиолч солингой цэцгэлтэн пунцгийн бадарчгай гоож нана ардын дуугаар
дуулалч үжиг хийх гэж байгаа гэд гоо гоо цэгмийн дээрс ярилцлага өгсөн байлээ. За гооч нана бол саяхны хүн шүү дээ. 60 дон хүртэл амьд мэнд байсан. Клирек саний төр цэлэнгийн үнийг яриад байгаач. Хүүхэд нь надтай уулзсан л да. Хүүн гэж одоо 60 гаруй 70 эргэм насны хүн байлээ. Тэгээд гооч нана морин тэрэгтээ хүүгээ дагуулад буугаа өрөөд хуура өрөөд ингээд орхон сэлэнг хараа өрөөгийн бэлчрээр явдаг. Харсан үздээ цээжэрэ дуулдаг хүн байсан. Тэгээд урдын нөгөө магтаалч өрөөлч бэлэн цэцүү хөтө хүмүүсийг бодвол аялгуулж дуулдгаараа маш өвөрмөц хүн байсан. Өөрөөр хэлбэл зүгээр энгийн үг хэлснээс одоо аялгуулж хэлэх нь хүний сэтгэл санаанд их хүчтэй буух нь байх шүү дээ гэж ярьсан бэлээ. Тунцгийн бадарчгаа. За тэгвэл баяр сайхан гал одрах жавхлан нарын тэр эмэгтэн гаргасан нөгөө тэр хамгийн ихэнд миний дурдсан завхан нутгийн домок гэд номон дээр болохоор ингэсэн ба. Гоож нана даахуу дууг тэр гоож нана жамян дурч зохиогоогүй. Энэ дуу сэлэнг амигтч гараагүй. Харин энэ хүн энэ алдарт дууг хуурдаж дуулж үгийг нь баяжуулан олон түмэнд хүртэл болгосныг тэмдэглэх хэрэгтэй. Эрдэнэ дүрөгч ван намха жансангийн хатан болсон маймаа хотоос авсан дашвалчраас гарсан хүн үнэн сонины хариуцлага нарийн бичгийн дарга байсан зохиолч намхайн жамбал сүрэн. Хүн байсан гэж юм бүр. За мөн 40 гомбын хүү Ахмад Дайчин өндөр настан давг болон түүний эцэг гомбтой нэг нутагт одоо эднэрийг сайн мэдэх өндөр настан Ахмад Дайчин Баянск дүүргийн 1-р хороглоор манай хорохгүй юм. Хороонд байдаг бөгөөд эдгээр өндөр настануудын батлан ярьсан яриагаар энэ дуу бодит дүрэн эзэнтэн дээр нийслэл хүрээн зохиогдсон дуу юм байна гэж бичиж байгаа байхгүй юу. Тэгэхээр нэг ийм одоо андуурлч гэдэг юм уу явдаг юм байна. Тэгээ ямар ч байсан энэ дуу маань дүрэн бодит эзэнтэй л дуу юм байна. Юу басан? Би тэгвэл бас нэг нэг яг хүрээнд ер нь бол одоо гэхэр бол одоо за бид нар ингээд хамгийн алдартай нь англи хэл вэ шүү дээ. Англи хэл ингээд Холливуудын соёл маяг гэж яваад шүү дээ. Тэр шиг 1900-ад онд бол хамгийн алдартай нь бол хятад соёл байсан. Тэгэнгүүт ер нь хүрээний хэн аягүй гэж нөгөө хятад соёл дуусаад гэдэг юм уу нэг хятад хэлээр да дэ до гэж нэг нэг аягүй дууддаг байсан юм байна. Тэгээд го жи на гэд ингээд тэр чин бүтнэрэр нь биш ихний хоёр үсгээр нь яваад штэ. Тэгсэн байж магадгүй гэсэн ийм нөлөө бас байсан юм байж магадгүй. Тэгэхээр нэр хүрээнд цогцсон ч гэж магадгүй юм байна тий. Го жи на да ингээд дөрвөн хүний нэр яваад эхний. Тэг яг ингээд зүгээр ингээд хятад нэр шиг ч юм шиг ингээд богино богино үе эхний үеүүдийг нь авцсан. Тэ? За бас гэтэ тэр гомб гэдэг хүнийг би нэр аягүйсэн ойлгож байна. Үнэхээр зүгээр уран бүтээлч юм байна. Тэр бүтээлч юм байна. Тэр зүгээр хараал дуулаал тэгэд уудаг гэхэр чинь яг нэг сохтуули байшиг л ихгүй яруу найр сохтуули байшиг. Өөрийн хинж ойлгохдгүй тэгээ тэр нэг юм оргилсан тэр нэг хүсэл мэдрэмжийг нь ойлгохгүй болохоор уугаал тэгээл уугаал уу хараа дуулаал. За ингээд үнэхээр бас сонирхолтой байла. Гой үүх түүхтэй ер нь одоо ингээд манай ардын урлаг айгүй гой юм а тий. Тэгээд үүх түүхүүд нь айгүй сонирхолтой. За тэгээд хоёло нэвтрүүлгээ өндөрлээ. За тэнгүүтээ хоёр дууга хоёулангийн сонсоход өндөрлээ тийм ээ. За энэ үрээд 2024 оны 10 дугаар сарын 17-ны пүрүү гарагийн сонсдог урлаг нэвтрүүлэг радио 3 дугаар студиэс за урлагийг мэдрийх сураатаар үндэсний урлагийн өдрөөрөө шууд хүрээд өндөрлөж байна. За нэвтрүүлгийн хамтран аялагчаар Монс Хүнс Экос брэндэрээ за мөн Trusted компани Шардаг Зайц Франкфуртер Зайц хамтран ажиллаа. Баярлалаа. Тэгсэн монголчуудын эмжил радио 88.3 Аллоо шууны дэгдэхэ гатнагара танганач байн Болли хартаго чинанна Аллоо юлтэл дуулж сунаго чинаннаго Хунга шууны дэгдэхэ хулсан дотро ганганач байн Хувтэ дүрсэн Нанна хошонот тадулж сунаго жинанна хо саксара самба гизгэнэ самба шүтгэ таруула самна сэтгэл хоёрго сажд ламда датгамдаго жинанна хо таруулаад өөрийн биш хүн нэг юм чинь
Тэнихгүй нэ дээр үдэ гоч нанаа хоо